Үндэсний мэдээллийн хамгийн өргөн сүлжээг анхлан санаачилсан ТВС телевиз 21 аймагт сэтгүүлчдэд томилон ажиллуулж, Монгол орныхон үндсэг булан бүрээс орон нутгийн мэдээ мэдээллийг цаг алдалгүй хамгийн шуурхай түгээн ажилласаар байна. Орон нутгийн сэтгүүлчд дан ганцхан мэдээ мэдээлэл ирүүлэх биш, бие даасан нэвтрүүлэг бэлтгэн орон даяар нэвтрүүлэх бүрэн боломжтой. Аз баруун хязгаар олон ястны үлгийн нутаг Ховд аймгийн инфо сүлжээний сэтгүүлч энэ удаад дэлхийн байгаль хамгаалах сангийн Алтай соёны бүсийн салбар, Швейцарийн хөгжлийн агентлогийн ногоон алт хөтөлбөр, Америкийн нэгдсэн улсын TNC олон улсын байгууллагатай хамтран аймгийнхаа зарим сум багуудад томилтоор ажиллажээ. Томилтоор ажиллахдаа Ховд аймгийн Чандан сумын талын булаг, Тахилт, Дариу сумын Мөнгөн аяга, Мөрөн, Зэрэг сумын Гүвээгээд Бомбод хайрхан уулыг тойрон нутгалдаг сум багийн зарим малчдаар явж өвөлжилтийн байдалтай газар дээр нь танилцсан. Бэлжээрийнхээ даацаас хэтэрсэн олон малтай байх нь мал малчдын өвөлжилтийн байдалд хэрхэн нөлөөлж байгааг, бэлжээрийнхээ даацад тохирсон малтай байх нь тулд малчд хэрхэн хамтарч нэгжиж ажиллах тухай асуудлыг тусгасан асуудал шийдэл нэвтрүүлэг бэлтгэн ирүүлсэнийг үзэгчдэнд төлөвлөж байна. Ховд аймаг 17 сум 91 багтай 26664 өнгөрөх 87363 хүн амтай. Бүс нутгийнхаа тулгуур төвн болон хөгжиж байгаа Монгол улсын томоохон аймагуудын нэг юм. Тус аймаг нь 2017 оны жилийн эцсийн мал тоолоогоор 3,448,700 мал тооллож, өмнөх оноос 5 төрөлдөө 160 гаруй мянган толгоогоор өссөн бол малчид өрхийн тоо 7,167 болжээ. Жил ирэх тусам мал сөрөг өсөж байгаа нэг талаараа сайн хэрэгч, нөгөө талаараа бэлчээрийн даац хэтэрч улмаар өвөлжилт, хаваржилт хүндрэх нэг шалтгаан болж байна. Өнөөдрийн байдлаар Ховд аймгийн нийт нутгийн 70 гаруй хувийн цасан бүрхүүлтэй 12 сумын нутагт өвөлжилт хүндэрсэн байдалтай байна. Тэгэхээр манай сурвалжлах баг Ховд аймгийн Дариу сумын Мөнгөн аяга багийн малчин Догсомгоо хотод одоо хөрөлцөө ирээд байна. Тэгэхээр Догсомгоо хот одоо шаргач чулуут хэмээх газар одоо үйлчж байгаа юм аа. За үйлчлэлтийн нөхцөл байдал ер нь ямар байна? За хичнээн мал маллаж байна та? За энэ үглийн тухайд бол ерөнхийдөө 12 сар дуустал ер нь цагаа гаргаагүй байсан. Тэгээд 12 сарын 30-наас хойш цагийн байдал жоохон өндөрхөд тээ. Элэнхүүд цоны тухайд ургамлын гарц муу байсан. Тэгээд одоогийн байдлаар бол жоохон өндөрх хэц таа. Би одоо нэг 700 од мал ачна. Цагийн байдал одоо ер нь одоо хүндэрч байна ер нь одоо. Ер нь одоо хүндрэгдэж байна. Одоо тэгээд энэ тэр болгон одоо тийж яаж ер нь одоо хөрөлцөхэрэггүй байна ер нь одоо. Одоогор бол нэг 7-800 од фрэс бэлдэж авсан. Одоо тэгээд баг одоо талалж байна. Малчт малынхаа ер нь хийдэ нэг талаас баг зарим айлуудын 70 орчим хувийн, зарим нэг 30-аас 70 орчим хувийг л тэжээсэн тэжээлийн байдалтай тиймэрхүү байдалтай байна. Бэлчээр өвөстэй байсансан бол энэ хэмжээний цас зуд дагуулах цас биш, харин малны ундны ус бэлчээр нутгийг дэгдэх аршаа болно. Гагцгүй бэлчээр өвсгөө учраас зуд дагуулж байгааг малчид хэлж байна. Өвөстэй үед бол энэ тийм их цас биш л тээ, энэ зүгээр боломжийн цас. Энд л өвсгөө учраас л ингэ нэлээд зүтгэхтэй болцсон байна. Өвс ногоо сайхан гараад газар хий сайхан гарцтай бол энэ бол цас биш. Энэ бол яг нь байгалийн байх үзэгдэл сайхан мал онд тавиад энэ ч одоо эргээд хавраха ногоонд бол энэ ч ач тастай орохтой бол орохтой ороод хөтөрчтэй хөтөрч явах хэрэгтэй. Энэ бол одоо малчигны хөдөл үеийнэг бол газар ногоо гарцтай бол энэ бол одоо цас биш шүү. Өөрөөр хэлбэл бижээрхийн даацад тохирсон чанартай таваарлаг оцгоон тооны малтай байхыг малчт нь ч төр засгийнч тэр зүгээр нэг яриад суух биш, амьдралдаа боддоор хэрэгжүүлэх цаг усныг байгаль дэлхийн хүртэл сануулж байгааг хэлж байна. Малч чанартай цөөхөн малтай байх хэрэгтэй. Таваарлаг. Тий, махан ажиглал юм уу?
тийм баг байх хэвээр. Малын тоо маань ерөнхийдөө бас хитрээ тань тий. Тэгээ ингээд бэлчээрийн доороот л мэддэхүүц анзаарэгдчихэн л тоо тий. Энэ одоо энэ жил хүний тухайд хөтлөнг ингээд уг нэг юм их хэмжээний бич цасан дээр цагаагаар хүндрээл тий. Тэгэхээр энэ бол малын бэлчээрийнхаа хэмжээнд тохирсон мал та байх нь зүй мал гэж тий. Ер нь бол одоо малчд маань тоонд биш чанарт л анхаарах хэрэгтэй байна. Чанартай цөөх малта бичээрхэд даац тохирсон ийм л мал малах шаардлага. Энэ ч талаас нь бас сум орон нутг ийм бодлого чиглэлээр ажиллаж байгаа. Малчдаа энэ байдлыг ойлгуулахын тулд бас тодорхой ажлууд зохион байгуулж ингэж ажиллаж байна. Өнөөдөр амны засыг зудгээд цөөхөн хондгийн хүүтийг давж чадахгүй малаа хорогдуулж байгаа нь байгаль цагаараа хүндрэлээс гэхээсээ илүүтэй шуудхан хэлэхэд хүнтэй л холбоотой гэдгийг уулцсан малчд бүгд санал нэгтэй ярьж байлаа. За энэ бол нэг талаас малта олоотуулаас нөгөө талаас яг бидэнтэй хүн ардтай холбоотой. Бидний амьдрал өнөөдөр дээшлэх тусам бүх хүн бол машинтай, моцикльтай болсон байна. Бэлчээрийн нэг хэсгийг бол одоо айл болгоноогад нэгээс хоёр моцикль, нэгээс хоёр ачааны одоо унааны хоёр машинтай болсон. Тэгээд айл болгон одоо замтай болсон. Бэлчээр дунд бэлчээрийнхээ айл сайн гол дор очиж бүүчдэг. Тэндэн бод бүгд машинаар одоо күрдэг, машинаар одоо бүх үйлчлэгээ хийдэг, хадлан бордоо, нүүдэл, суудлын одоо явуул байдим. Ноос ус одоо хайчлах, хэргэх, тэрийг оршин хөдөлдөөн даваач өгөхөс гэсүүлээд бүх төрлийн үйлчлэгээ бол дээрүүд морь унаа тэмээ хөтлөө явуулдаг байсан бол өнөөдөр машин унаад машин дачаад явуулдаг болсон. Энэ бэлчээрийг доротуулж байна. Нэгдүгээр, хоёрдугаар байгальтай одоо зөөсөр харьцаж байна. Дээр үед бидний өвгдээдс одоо бидний 2 3 дахьын хүмүүсэд бол нэг балга усаар нүүр гараа нугаагаад шүдэ нугаагаад ингээд хар ус болсон ч наачин кемжээтэй гизгаартай энийг одоо ариуч кемгэж байдлаар ашигтай гэж ингэж сургаж хүмүүжүүлж булаг ус байгаль их дэлхийгээ бол хайрлж хамгаал ан алсан ч нэг өдөр нэг хүн бол нэгээс хоёр ширхэг таргуулж явах хэрэгтэй 10 20-оор нь кодж болохгүй байгалийн анг одоо эрэмдэг зэрэмдэг болгож болохгүй байгаль дэлхийг хэлгэн ус булгийг бол шавхаж хутгаж одоо ингэж бохирдж бузарлаж болохгүй гэд ингээд одоо хэлжсэн энэ их сургаалт дэглэмэд бол алдагдсанаас болж байгальтай бид нар өөртөө зөвсөр хандснаас энэ одоо бэлчээр бол дороотох бас нэг хэлбэр энтэй шууд холбоотой гэж би хөвдө бодож байна. 3-9 хүүтэнд хідэн малаа харган бут бараадуулахар нүүдэл хийж өөр сум багийн нутгийг зорин нөөж байна. Тэнд ч үлгэрийн сайхан орон шиг байж чадахгүй бас л эзэнтэй сар хүрэхгүй хугацаанд нийлээд л жаахан шар үсээдэд бас л хүний өрөнгөө хицүүтэн. За хаанаас авч юу? Хөндлөн булгаас нүүж өгнө л хаа чулуутын нуруу гарах гал үүс тоосон харган бараадаал одоо ингээл нүгэл явж байна. Хичнээн малта өвжилгүнд байна уу? Хүнд байна анжил 700 гаруй малтай. Ийм жоохон хүн талтай болчлаа. Одоо харганаал бараадаа тэгэл өвөл аварга бараа гээл байж та. Мэдээж одоо бэлчээр өсөх учраас мал хэцүүдж байна. Яг танаа хувьд ямар вэ? Манай хувьд одоо эндээ ууланд байж байгаа одоо засаараа тэгээд ороод ирсэн. Манай тухайд бол одоо бас л идэх юм аварт харганаас өөр идэх юмгүй ер нь жоохон хүндхэн талтай. Энэ жилийн тухайд бол энэ чандамд босдгийг гөхөн баттаас ирж яах бид нар цаашаа гэдэг юу байхгүй л дээ. Хуваагаад ичих. Аяа багтаараа мөс хазар багтаараа хитнэ. Тийм учраас бидний хөөж болохгүй. Ядарч байгаа ус өвлийн отор гэдэг чинь хэцүү шүү дээ. Чандам сум мөхөд ураг 60% нүүдэл хийгээд өөр сумын нутаг аймаг руу явчихсан байна. Тэгээд тэнд очиод ч гэсэн ялгаагүй эзэнтэй нутаг нөгөө бэлчээрийнхээ даацаас ихтсэн тооны толгой мал л байгаа шүү дээ. Тэгээд энэ цаг үе энэ өвөл хаврыг бол аргалаад давж болох юм. Гэхдээ цаашдаа бол энэ бол тийм чухал арга хэмжээ биш гэдгийг нь бол малч дуу нэгтэй хэлж байгаа. Ховд аймаг 2016-аас 2017 оны өвөл хаврын бэлчээрийн даацыг баг бүрийн бэлчээрийн ургац малын тоо, бэлчээрийн талбайн хэмжээ, бэлчээр ашиглах хугацаа зэрэг мэдээлэлдэр үндэслэн багийн нутгаар тооцоож гаргажээ. Өөрөөр хэлбэл Чандан сумын Сүлжээ, Баянгархан, Зэрэг сумын Ихэн, Манхан сумын Баянгол, Дарив сумын Булаг, Буян сумын Цагаан бургас багийн бэлчээрийн даац 3-5 дахин хэтэрсэн. Эрдэнэбүрэн сумын Шураг, Мянгат сумын Чацарганд Гахайд, Дөргөн сумын Аргаланд, Буян сумын Нарангайрхан, Цагаан бургас, Дууд сумын Цагаан бургас, Хөхбилчэр, Шивэр, Чанмын сумын Тахилт, Талын булаг, Манхан сумын Улаанхүрээ, Мөс сумын Баянгайрхан, Уйн сумын Нарингол, Булган сумын Баян судал, Баянгол, Алаг толгой багуудын нутгаар бэлчээрийн даац 1-3 дахин хэтэрсэн гэсэн судалгаа бий. Энэ бол зөвхөн Данганц ховд аймгийн биш, Монгол орны хэмжээд байгаа тулгымцсан асуудал юм. Өвс усыг үнгүй мэд ашиглаж өндих өсөх боломж гарахгүй байгаа малын тоо толготой холбоотой. Мал одоо бэлчээрийнхээ даацнаас хитэрсэн учраас өвс ургамал гарахгүй байна гэж ярьж байна. Энтэй та санал нийлэх үү? Нийлнэ.
Би энэ намар малчтын зөв аймгийн зөвлөгөн дээр бас ярьжилж байсан. Ер нь мал бол сүүлийн хэдэн жил цаг агаар сайхан байсан учраас мал хэтрэхгүйсэн. Эннээсээ болоод энэ бэлчээрийн даас гөрөхгүй. Яг одоо манай монголчин 60 сая малттай ер нь байсан. Төвхөнд нь 60 гаруй сая малттай болж байна гэж байгаа юм. Энэ ч юм бол цаана бэлчээрээс үүтгэж байгаа нэг хэлбэр л дээ. Манайсан бол нэг 80-аас 90 орчим мянган малтай одоо ингэж амьдарч байсан. Одоо өнөөдрийн байдлаар 196 мянган мал, уу бараг 200 мянган мал одоо тоолсон байна. Энэ бэлчээрийн даац одоогоос 30 жилийн урд байсан байгалийн тэр өгөөж бол 10 дахин одоо миний бодлоор 10 дахин буурсан байхад мал нь ийм дахин өссөн явдал бол бэлчээр малаа даахгүй байх нь зайлшгүй. Шалтгаан мөнөөсөө мөн. Ийм учраас миний бодож байгаа бодол юу байна вэ гэхээр одоо манад бол эндсэндээ малын бэлчээрийн төгжрэл бий болсон, бөөгнөр бий болсон, багтаамж хальсан ийм асуудал тулгарлаа. Улаанбаатар хотод машин гудамжиндаа багтахгүй төгжирчээдг бол мал ködөө бэлчээртэй багтахгүй хоёр хот айл хоорондоо одоо төгжирээд мал нь бэлчих газар байхгүй байгаа жаахан газрыг торлож хамгаалсан илүү гарсан бэлчээр дээр хоёр талын мал мөргөлдөд ингээд багтаамжгүй болсон энэ үйднээс малын чанар чансаач муудсан үйлдэр ухсаач дороотсон бие биелдэр ашиг шим болол одоо одоос 30 жилийн урд нэг малаас авчсан ашиг шимэг өнөөдөр 3 малаас авч явах жишээтэй баг байна. Сүүлийн хэдэн жил ялангуяа дарамсны тоход бол мал бол хэтрэх хүссэн байсан. 17 оны хагас жилийн байдлаар 330 мянган тоотлогоо мал. Бас энэ бол маш хэтэрсэн юм байдалтай байсан. Нэгэн үе малчид малаа өсгөн гүржүүлж олон тооны малтай болохыг ирмэлцдэг байсан бол одоо харин тоонд биш чанарт анхаарах болжээ. Гагцгүй тэднийг нэгтгэх, нэгдсэн зохион байгуулалтанд оруулах, мэдээлэл арга зүгээр хангаж дэмжиж ажиллах асуудал үгүйлэгдэж байна. Монгол улсад байгаль орчин, мал аж ахуй, бэлчээр усаа хамгаалах, малчдын бүлэг нөхөрлөлийг байгуулах зэрэг ижил төстэй үйл ажиллагаа явуулдаг олон төсөл хөтөлбөр хэрэгждэгч зорилго зорилт үйл ажиллагаагаараа нэгдэж байсан нь тун ховор. Бараг байгаагүй гэж хэлэхэд хэцдэггүй байх. Тэгвэл малчдын өмнө тулмдж байгаа бэлчээрийг хуваартай ашиглах, даацтай тохирсон таваарлаг малтай болох, хоршиж ажиллах асуудлыг нь дэмжиж ажиллахаар дэлхийн байгаль хамгаалсан Швейцарийн хөгжлийн агентлагийн ногоон алт төсөл TNC олон улсын байгууллагууд хамтран зарим сум багийн малчид ард иргэдтэй уулзсан санал болгох хуваалцаж энэ тэргуунд хийж хэрэгжүүлэх ажлынхаа төлөвлөгөөг ярилцлаа. Энэ санхүүгийн боломжуудыг яаж өөртөө бий болгож эрсдлийг даван туулах вэ гэдэг талын уулзалтуудыг бид нар орон нутгад хамтарч хийлээ. Ягаад вэ гэхээр бүхэл төсөл хөтөлбөрийн газруудын зорилго ийм байдаг. Гэхдээ нэг нэгээр явдаг. Тэгээ энэ нь бол нөгөө үйл ажиллагааны давхцал үргүүдлийг бол дуурашгүй байдлыг бий болгодог учраас бид нар анх удаа хамтарч явж гэн энэ удаа бид нар цаашдаа ч гэсэн бас хамтарч төлөвлөж хамтарч үр дүнгээ арай томоор харах юм зорилтуудыг тавиа явж байгаа. Өөрөөр хэлбэл ер нь Монгол улс энэ орон нутгийн төвчин ч гэсэн бид нар байгаа нөөцөө нэгтгэж зангидж одоо томруулж ашиглах арга зам болоод ерөөсөө талууд хамтарч ажиллах хэвээр. Зөвхөн энэ байгаль хамгааллын чиглийн байгууллагад хамтарч ажиллахаас гадна бид нар бусд одоо бизнесийн байгууллагад үйлдвэрлэгчдтэй өөрөөр хэлбэл малаас гарч байгаа мах хайр шир түүхийг нийлүүлдэг үйлдвэртэй хүртэл хамтарч ажиллах хэрэгтэй байна. Мөн орон нутгийн удирдлага зас захиргаа даач гэсэн ойлголцож хамтарч ажиллах юм бол бидний боломж олон дэшлэнэ. Бэлчээрийн даац хэтэрсэн малын тоо толгоогоо цөөрүүлэх тухайн асуудал зөвхөн өнөөдөр яригдаж уга асуудал биш юм аа. Швейцарийн хөгжлийн агентлагийн ногоон алт төслөөс сум сумдад бэлчээр ашиглагчдын холбоог байгуулан бэлчээрээ хуваартай ашиглахаас эхлээд малчид нэгдэж хорших ажлыг эхлүүлэн тодорхой үр дүн гарч байгаа хэдий ч талын нэг тархан суурьсан малчтанд мэдээлэл арга зүгээр дутаж байна. Юутач малчид эдийн засгийн гол салбар болсон мал аж ахуйгаа хөгжүүлэх бэлчээр нутгийг хамгаалж ирээдүйн хойдтой өвлүүлэн үлдэх нь зүйтэй хэмээн үзэж байна. Тэмдэж энэ өвлийн хүүтэнд олноороо цуглан санаа оногоо хэлж хийх ажлынхаа талаар ярилцлаа. Ихээхэн цастаа энэ бүс нутгийн хэмжээнд зодрахгүй юм хүнд байгаа ч гэсэн малчид маань бас ач холбогдол өгч одоо хол оройос ажил цаг заваа зохицуулаад бас олноороо ирж байгаа нь бол бас малчдын хувьд бас хамтарч ажиллая гэсэн хүсэл тэмүүл байна гэдэг нь харагдаж байна. Тэгээ өнөөдөр малчид бол төр засгаас өвс тижэл гоох малынхаа тоог одоо юу гэдгийг дөрвөн улсын сайн малчныхаа хэмжээнд хүргэж нэмэгдүүлэх гэхээсээ илүүтэйгээр энэ мал аж ахуйн бизнес гэдэг юм аа бол үнэлэх цаг болсон байна. Нэгэнт яагаад үнэлэх хэрэгтэй байна вэ гэхээр ус бэлчээрийг өнөөдөр бид нүгүү мэт байнгын үр ашгаа өгөх мэт ингэж харж байгаа нь бол өрөөсгөл гэдгийг бодох цаг болчоод байна. Гэхдээ энэ нь бол
тухайн орон нутгийн тухайн аймгийн тухайн Монгол улсын өөрийнх нь бодлого чиглэл байхгүй бол энэ бас төвдөлийн тодорхой үр дүнд маш богино хугацаанд хүрч чадахгүй байгаамаа. Тэгээд малчид бол хоршихын зөв гэж ярьж байна. Гэхдээ яг өнөөдрийн энэ 500-аас дээш гарсан илүү энэ тооны толгой мал цөөхөн хитгэн малчин одоо сургуулийн хүүхдүүдэн сургуультай яваад өчгсөн эцгүй хүн хүчний боломж муутайгаа энэ нөхцөлд бол хорших боломж нь бас байхгүй. Тийм учраас бид нар бол энэ санхүүгийн нөөц болцоог өөрсдөө яаж бий болгохыг, яаж эрсдэлгүйгээр малчдыг даван туулах ингээд өнөөдөр юмш маргаашийн тухайн асуудлыг бол ярилцаж хэлцэж ирлээд тэр нь бол засгийн газрын үнэтэй оролцоод малын дээд хязгаар тогтоож үлэх хэрэгтэй бас. Нэг айл 700 богтой ч юм уу 600 богтой байх стандарт л байх хэрэгтэй. Тэр яг энэ асуудал дээр бас малчд нэгдэх ёстой байна. А тий уул яг үнэтэй. Одоо гэхдээ өнөөдөр хүртэл малчд маань нэг би болж байгаа ганцаараа байхд болж байгаа гэж бодоод байсан бол өнөөдрөөс эхлээд ингээ ойлгож эхэлж байна. Тий одоо ерөнхийдөө ингээ хамтын ер нь Монгол энэ хааяг ингээ хамтын ингээ өнхөрл юу хэсгүүд ингээ байгуулагдаад эхэлсэн. Нэг манай нэг мэдээлэл югаар ч юм уу тий ингээ сургууч багшнараас хүртэл аваад ингээ тий ерөнхийдөө ингээ ойлгож эхэлж байна. Тэгээд өнөөдрөөс эхлээд дараагийн удаа нэг юм юу болоход мэдээлэл авахд бол малчид арай өөр мэдээлэлтэй болцсон байх байх гэж би бодож байна тий. Малчид эдийн засгийн гол тулгуур болсон Эрдэнэт мал сүргийнхээ тоо толгойг нэмэгдүүлэх бус одоо бэлчээр ашиглалт. Сүргийн бүтэцтэй анхааран малаа эрүүлжүүлж, мах сүү, ноос ноолуурын чиглэлээр өсгөн экспортод гаргах, малын гаралтай түүхийд бүтээгдэхүүнийхээ чанарыг сайжруулан хоршоо хөгжүүлэх замаар өрхийн орлогоо нэмэгдүүлэх боломж байгааг хэлж байна. Олон малтай байж амьдрал дээшлэнэ гэдэг тийм үзэл бодол нэг юм хүмүүст нэг хэсэг байлаа л. Гэтэл энэ маань одоо нэг олон малтай байгаад Монголын мал өсөөд ирэхээр нэг тар хүчин чанар нь муудаад нэгдэг хоёр дүн аншин хүртэл ингээд муудаад ирэхээр олон малтай байх цөөхөн малтай байх хоёр ашиг шимбэл ер нь адилхан маа гэдгийг л одоо малчид ойлгож хэлж байна. Тэ. Тэ би бол энэ дээр яг тийм өөрчлөлт хийдэг тийм байр суурьтай байдаг хүн. Олон малтай байж тэг ашиг шим их юм гэж бодож байгаа гон цөөхөн чанартай малтай байгаад үнэтэй борлуулах тэр талаас нь харж бодож явдаг. Хамгийн гол нь мал чанартай байх хэрэгтэй. Чанартай байхгүй олон нэг их өөртөөсөн хитэрсэн олон малтай малын бэлчээрхэн даацч гэцүү. Тийм ээ. Тийм учраас жоохон чанартай байлтай байна. Күнэ өмч, күнэ хөрөнгийг та 1000 малтай байна, та 200 толгой малтай болоо гэхдээ шаардлага тавьдаг, тийм өдөрлөгч байхгүй, тийм шаардлага хүлээж авдаг малчин ч байхгүй. Энийг яаж зохицуулах вэ гэхээр төр засгийн зүгээс малыг борлуулах, энэ махны үйлдвэрүүдэд гадаа зах зээл борлуулах ямар бололцоо байна? Энэ нөх одоо оролт сувгийг нь болоод маш нээж явах хэрэгтэй байна. Тэрүүнд манай малчид хоорондоо одоо нутаг усаараа баг баргаа дээр хоршиж хамтарч малчдын одоо кейсийг хоршоо бүлэг байгуулад хөдөлмөрөө хамтраад малан одоо зохицуулаад тухайн жилд нь эр суу малыг бол 100% борлуулж явах юм бол малын бэлчээрч хамтаа мал сөрөгч чанар чинь малчдын амьдрал ахуйч дээшлэнэ гэж би Ахмад Гүний хувьд одоо бодож санаж явдаг юм аа. Би энэ аварга малчны болцол молцол гэдэг журамд бас өөрчлөлт оруулбал яасан бэ болов гэсэн бодолтой юу дээ. Малаа их өсгсөн биш. Малаа нь одоо чанаржуулсан, амьдралаа навчиулсан. Тэр талдаар нь одоо сүрх бодож журам боловсруулал яасан юм. Одоо 1000 мал тоолсон хүнийс одоо шагнах биш. Эсрэгээр нь баг татвар авах хэрэгтэй гэсэн юм бодол над төрж байгаа нь л дээ. Тэгээ тодорхой тооны малтай байж тэрнийхээ ашиг шимийг бүрэн авч бэлчээрэн зөв ашиглаж, бэлчээрэн нөхөн сэргээж, бас одоо худаг ус гарах, бэлчээр шуудуу татаж, бэлчээрээ сайжруулах энэ тал дээр гол анхаарлаа төвлөрүүлж, бэлчээрдээ таарсан малттай байж, одоо зүд зүрхэн ган давах юм байна л гэсэн бодол орж байна. Хамгийн энгийн хийж болох зүйл гарц гаргалгаа бол мэдээж манай бодлого гаргаж байгаа хүмүүс бол аймаг орон нутгатаа ч гэсэн харж явах ёстой. Улс ч гэсэн өөрөө энэ дээр анхаарал хандуулахгүй болохгүй нь ягаад вэ гэхээр татвар бид нар цалин хөлс төр нэмжин гэж яриад байгаа мэт боловч энэ нь бол өвс усаа үнэлэх тухайн малчт дээр тухайн малчттай одоо жишээлбэл татварын энэ асуудлуудыг гаргаж ирж сумын төсөв татварыг төвлөрүүлснээр буцаагаад бэлчээр ашиглалтыг сайжруулах бэлчээрийн менежментийг сайжруулахд бол анхаарал хандуулах л гарц байна. Түүнээс шиг өнөөдөр бид нар хэдэн мянган бодол өвс өгөөд өгөөд энэ нь бол 60 сая малын амь сарч тэжиж чадахгүй л нөөц байгаа. Бэлчээр нутгийнхаа химжээ даазад тохирсон тооны малтай. Химжээнээс илүү гарсан малыг татварын бодлоор зохицуулж сум орон нутгад нь татварын орлогыг зарцуулах эрхийг нь өгөх нь чухал хэмээн малчид олон улсын байгууллагууд санал нэгдэж байна.
Харин төр засаг үүнийг анхааралтай авч дэмжиж туслах хамтран ажиллах нь асуудлаас гарах шийдэл байж болох юм.